ганцад гамшиг нүүрлэж олон мянган хүн амьд салж ирсэн юм а. Үүнтэй холбоотуулаад дэлхийн олон улсад цөмийн аялыг эсэргүүцсэн жагсаалт цуглаан зохион байгуулагдаж байгаа юм. Ялангуяа цөмийн хог хаягдлыг Монголд буршлах гэж байна гэсэн яриа тархсан манай улсад энэ өдрийг зүгээр өнгөрүүлэх ёсгүй гэж залуус үздсэн байна. Фэйсбүүкээр нэгдсэн залуус анх удаа багтаа 50 жагсаалыг өнөөдөр зохион байгуулсан юм а. Энэ талаар мэдээлэл дэлгэрүүлэхээр манай сэтгүүлч төгөлдөр студид ажиллаж байгаа. За тэгэхээр тэд энэ өдрийг одоо атомын цахилгаан станц цөмийн хохирогчдод одоо хүндэтгэл үзүүлэхин зэрэгцээ Чернобыль Фукушима тохиолдсон одоо цөмийн ослын тухай олон нийтэд одоо сануулж ийм эмгэнэлт явдал Монгол улсад давтагдхаас сэрэмжлүүлэг өгөхөөр одоо цуглараад хэлсэн юм а. Тэгэхээр цацрагийн хор хөнөөлийг одоо амь насаараа одоо мэдэрсэн хүн төрлөختөө одоо байгаль орчин хүний эрүүл мэндэд ээлтэй аюул ослогийн одоо сэргээх эрчим хүчний их үсрийг сонгож байна. Дэлхийн олон улс цөмийн эрчим хүчнээс татгалзаж байгаа өнөө үед одоо Монголын төр эсвэл атомын цахилгаан станц барьж уран олборлох бодлого явуулж байгааг одоо залуус эсэргүүцсэн буруушаач одоо цөмийн аюул заналын талаар иргэдэд мэдээлэл өгч байсан юм а. Тэгэхээр энэхүү одоо энэ фэйсбүүкийн одоо идэвхтэн гишүүд одоо блогчдын одоо ярианд анхаарал хандуулъя. За энэ өнөөдрийн арга хэмжээ бол Facebook-ийн No Nuclear, Anti Nuclear гэсэн энэ хоёр группээс зохион байгуулж байна. Энэ одоо арга хэмжээнд бол одоо олон мянган гишүүдийн үзэл бодол одоо шингэж байна. Энэ хоёр группэд бол ерөөсө 10 гаруй мянган гишүүд бол хамаарддаг. Тэгтээ бол одоо дэлхийн бас олон орны хүмүүс бас хамаарж байгаа. Америк, Япон гэдэг. Тэгээ өнөөдөр одоо энд янз бүрийн одоо гишүүдийнх хандив тусламжаар энэ арга хэмжээг бол одоо зохион байгуулж байна. Хэлийн чандын олон орноос бол өнөөдөр бол олон орнд энэ арга хэмжээ зэрэг явагдаж байгаа шүү дээ. Өнөөдөр бол одоо Японы тэр Фукушимагийн атомын цахилгаан станцын осол гарсан энэ өдрөр одоо дэлхийн олон орнд бол энэ арга хэмжээ зэрэг зохион байгуулагдаж байгаа. Дэлхийн арга хэмжээний Улаанбаатарт хэсэг юм аа. Тэгээд өнөөдөр энэ арга хэмжээнд бол мөн зөвхөн манай энэ Facebook-ийн хоёр групп их юм биш. Олон одоо янз бүрийн иргэний хөдөлгөөнийхэн, намынхан энэ төр бол хамаагүй одоо иргэнийхээ хувьд ирж ингэж оролцож байгаа. Гэхдээ бол гол зохион байгуулагчдын энэ хоёр групп их юм байна. Тэ, ерөөсөө энэ манай Монгол дээрний дэвшилттэй юмрээс нэвтрэхгүй байгаа. Дандаа хамгийн хоцрогдсон бүдүүлэг одоо бусад улс хэрэггүй болсон юм нэвтэрч байгаа. Одоо энэ цөмийн бөмбөг гэдэг юм чинь одоо хаана ч хэзээ шигэлэхгүй гэсэн юм байр суурьтай ба штэ. Тэрэн шиг л болсон. Атомын цахилгаан станц олон авар нэгэндээ өчөөр дандаа л осол гардаг. Энд тэндгүй бол одоо олон мянган осол гарсан их баг. Томоохон ослууд бол одоо Чернобыль байж тийм үү. Одоо бүхлэгдэн мууж одоо аймгуу болсон. За Фукушимагийн осол байж байна. Одоо тэнд одоо Японд бас их их хэмжээний газар нутаг одоо амдирдлгүй болж байна. Япон бол одоо хүн ам шигүү байдаг. Олон сая хүний бол амьдрал бол сөөтсөн. Манай Монгол тэр аймшиг бол одоо суурлуулах гэж оролж байна. Одоо тэр аймшиг нь бол манад бүр одоо аймштайгаар хэрэгжинэ. Цөмийн хаягдал, атомын цахилгаан станц, уран олборлох, баяжуулах гэдэг одоо хортой бүх юмыг одоо манай Монголд одоо бүгнүүлэх гэж ийм том сүлжээ байгуулж байна шүү дээ. Энэ сүлжээг манай одоо энэ манан гэж ярддаг энэ хоёр намын одоо энэ улс төрчд бол их хөөцөлдөж явсан даа. Тэгээд дэлхийн одоо бараг 40 орн хамрагдсан том сүлжээ. Дэлхийн цөмийн одоо ийм тийм төсөл гээл байгаа. Энэ олон орн бол одоо Монгол энэ цөмийн хог хаягдлыг хоцорсон үйлдвэр энэ юм а төвлөрүүл сонирхолтой байгаа. Тэгээ үнэхээр одоо хорцолтой юм болж байна. Алтын аваад авдрын хайны жийрдэг. А тэгвэл одоо манай ашт малтмлыг аваад авдрын зүгээр үлдээх шээ. Авдранд нь хор үлдээж биднийг одоо үхэл мөхлийн юм хортой үлдээж байгаа. Ийм аимштай юм болох гээд байна. Энэ бол аюу их ашиг хонжоотой. Тийм учраас одоо энд манай улс төрчд одоо янз бүрийн бизнесмэнүүд одоо хомхорын шунж индрүү бол улайрын зүлгэж байгаа. За яг хоо ийм одоо юм байхгүй, ийм юм зогсон гэж ярьдэ тэ. Зогсон юм нэг ширхэг байхгүй. Нэг ч гэрээ хэлцээ туслагдаагүй улам гүнзгэрээ явж байгаа. Улам шатахан хэрэгжиж байгаа. Ийм одоо аюултай юм болж байгаа шүү дээ. Энэ цөмийн аюул манай Монгол улсад. Яг одоо ингэж зогсож байгаа юм байхгүй гэж шүү дээ. Яг одоо тань өөрөө тийм дээ. Тэр одоо ийм байна. Ийм тийм одоо гэрээ хэлцээр энэ төр байгуулагдсан гэдэг тэ. Эдгээр бол одоо баримттай. Дэлхийн одоо хэвлэл мэдээлэлээр гарчсан. Тэр нь одоо манай хэвлэл мэдээлэлийн аваад мэдээлчихсэн. Эдгээр бүгдээр баримттай. Одоо дэлхийн томоохон улсын удирдагчдаа энийг батлаад хэлсэн. Энэ цөмийн одоо Монголын санаачлалыг дэмжиж байна. Ийм тийм гээд одоо нодин жил одоо хойно хойноосо шил шилээ даран хишнээ олон улсын удирдагч тэр юм.
бүгд одоо энд баясж байгаа улсынхаа гол асуудлыг шийдэж байгаа манайх руу аюул ослоо зайлуулж байгаа. А гэтэл тэр гэрээ хэлцээс нэг ч цослогдаагүй. Нэг ч цослогдсон гэсэн мэдээлэл дэлхийн ямар ч одоо мэдээллийн сүлжээн дээр байхгүй. Энэ чинь бол том баримт шүү дээ. А тэгээд түүнээс гадна одоо ийм байна. Хүмүүс одоо ярьдаг тийм үү? Саяхан одоо энэ оюу толгойн орчим нөхөн зэрэгэлт хийж гэнэ гэж ийм яригдчихад цөмийн хаягдал болсон шиг байна гэж. За тэгвэл одоо 2006 онд хүн ярьжсэн. Дорондод одоо энэ цөмийн бололтой тийм таних тэмдэгтэй дөрвөн пошиг одоо ийм хаягдал нууцаар авчиж болсон ийм явдал болсны тухайн ард иргэд мэдэж байгаа гэж. Энэ цөмийн хаягдал болно гэдэг асуудал бол заавал нэг богоон богооноор ингэж болдог гэшээ. Зүгээр одоо нэг пошиг авчирал болчдаг одоо нэг таних тэмдэггүй пошиг авчираа болчиход нэг пошиг бол одоо нэг тон уран болно. А тэгвэл 1 кг ураныг ингэж далдруулж өгсөний төлөө гадаадын улс бол $500 тэрнээс илүү доллар төлд юм байна. Энд бол манайхан одоо уларын шунж одоо энэ тэнд энэ жижиг хэлбрээр жижиглэнгээр бас ингэж болж байгаа юм болж байна гэж энэ тэндгүй яригдчих төгшөөр харагд илдэгдэж байна. Хөө одоо жигсаа цуглаанд оролцож байгаа энэ цөмийн нэргийн одоо эсрэг жигсэж байгаа энэ цуглаанд оролцож байгаа иргэд бас мөн улс төрийн одоо хүчнүүд болон одоо төр засгийн удирдлагууд энд үүнд одоо ямар ч арга хэмжээ авахгүй байна. Энэхүү одоо Монгол улсыг Монгол улсад цөмийн олон улсын цөмийн хувь хэвлэлийг буулгах гэж байна. Монгол улс одоо цөмийн энергийг одоо ураныг ашиглах гэж байна гэдэг дээр бол ямар ч одоо эсрэг арга хэмжээ хориг арга хэмжээ авахгүй байна. Тиймээс энэхүү ажлыг бол цаашид одоо хөдөө орон нутагт нилээдгүй одоо төвөнд дэлгэрүүлж явуулах болно. Цөмийн хор хөнөөлийн талаар иргэдэд нилээдгүй одоо мэдээлэл тараана гэх зүйлийг ярьж байна. Тэгэхээр нэгэнтээ бас одоо цөмийн энергийн газрын даргасан одоо их бат хэвлэл мэдээллийн төгс ярилцсандаа хэлж ирсэн. Монгол улс ураа ашиглах атомын цэцлэх станц ашиглах нь бол Монгол улсын одоо төр улсын одоо бодлогод орчихсон. Энэ бол одоо цаашдаа хийгдэж явна гэдгийг бол энэхүү одоо цөмийн энергийн газрын дарга одоо албан үүргээс чөлөөлөгдсөн хойно хэвлэл мэдээллийнхэнд бол бас мэдгэж байсан. Энд чагсаал цуглаанд орсож байгаа иргэд ч гэсэн бас энэ одоо олон улстай одоо энэ хамтарч ажиллаж байгаа гэрээ контракт бол цаашаа бүр одоо дамжирах шатанд нилээдгөх олон одоо наривчсан үйл ажиллагаанууд руу орчихсон явж байгаа. Тэгэхээр бид энэний эсрэг бол олон хориг арга хэмжээ зохион байгуулах болно гэдгийг хэлжсэн юм а. Тэгэхээр цаашаад одоо яг ямар ямар арга хэмжээ авах талаар бас мөн өтгөн одоо бичгч блогчтаас бас тодруулсан байгаа нэрэг үзэгч төр. Тэгээ ер нь дэлхийн хэмжээний юу одоо нээлттэй тийм олон нийтийн бүлгэм групп байгаа. Тэгээд одоо жишээ нь Герман тэгэхэд 150, Япон тэгэхэд одоо 100,000 хүнтэй арга хэмжээ ихтэл нэлээ олон болж байгаа. Тэгээд бөгшмэг ойгоор. Тэгээд энэ дээр юу гэж ярьж байгаа нэг олон улсын атомын энерги агентлагаас цөмийн ослыг долоон түвшинд үнэлдэг. Тэгээд Чернобыль болон Фукушима хоёр долоо дахь ангилд ордог одоо хамгийн дээд. Тэгээд ерөнхийдөө бол бид нар энэ цөмийн хог хаягдлыг үнэн бодлоор таниулах атомын станцын хог хаягдал нь хичнээн наслалтай байдсан бэ? Хэдэн сая жил оршиж байгаа гэдгийг л одоо олон нийтэд таниулах нь ийм зорилготой байгаа. Түүнээс улс төрийн ямар нэгэн үйл ажиллагаа бол биш. Улс төрчид одоо танай цуглаанд оролцож байгаа хүмүүс чинь одоо улс төрчид одоо ингээд ямар нэгэн хүмүүсийн дэсгэлтэй болсноо баг юм яригдаж байна. Монгол улс чинь одоо шүтгэж байна гэрээ баталсан. Тийм. Бид түүгээр олон улсын хэл мэдээллийн сайт мэдээлж байсан. Өдөрөөсөө тэгэхээр энийг зарим оролцож байгаа хүмүүс маань энэ одоо үнийг одоо цуцлаж байгаа гэрээ мэрэгээ цуцлаж байгаа юм шиг байна. Улам цаашаа дамжирах. Тийм. Одоо бид нэр орон нутагт ажиллаж нөгөө нэг мэрэгжлийн хэмжээний хэмжилтүүд хийж хордлтын хэмжээ тогтоох тэгээд арт өмдөнд нөгөө нэг олон нийтийн телевизүүдээр кинонууд үргэж байгаа л да баримтат кинонууд орчуулгын тэрийг одоо улам үргэжүүлэх тэгэл ерөнхийдөө бол яг цөмийн хог аюул атомын цэцлэх станцын дараа бүрэн мэдээлэлтэй болох хэрэгтэй юм л да. 1 кВт нь яг дулааны цэцлэх станцын 1 кВт-ийн өнөөс хэдэн өргөөр хямд байх юм, хэдэн өргөөр үнэтэй байх юм. Тэгээд хог аюул нь ямар аюултай гэдэг тухай одоо жишээ нь засаргыг яаж хэмждэг, ямар нэгжээр хэмждэг гэх мэт ерөөсөө мэдээлэл олох зорилготой бид нар. За тэгэхээр ямар ч юм одоо ийхүү одоо чагсаал цуглаан хийж байгаа иргэд мэн одоо ямар нэгэн улс төрийн зорилго байхгүй байгаль орчин болоод ард иргэдийнхээ одоо сайн сайхны төлөө энэхүү чагсаал цуглааныг өөрсдийнхөө одоо бас гişүү дэмжигчдийнхэн
босгосон хөрөнгө мөнгөний тусламжтайгаар энэ хүү одоо арга хэмжээ зохион байгуулж байгаа бас юуэр илэрхийлж байна. За тэгэхээр нэг ясантай бас өнөөдөр хэл мэдээллийн хэрэгслээс харж яхад тийм ээ Монгол Улсын ерөнхий сайд Баталт Япон улсад айлчлаж байгаа. За үүнийг эсэргүүцээд бас энэхүү тайван чагсаалыг зохион байгуулна гэсэн мэдээлэл байсан бол энэ үндслэхгүй гэдэг нь харагдаж байна гэж ойлгож болох уу? Тэгэлгүй байна. Тэгэхээр өнөөдөр чинь бас одоо Фукушимагийн атом цахилгаан станцт одоо аюулын нүрсний гамшиг нүрсний одоо яг нэг жилийн болж байгаа. Тэгэхээр үүнтэй холбогдлоод дэлхийн олон улс орнуудад зохион байгуулж байгаа үүнийг бас Монголын цөмийн эсрэг одоо байр суурьтай байдаг блогчд бас өнөг дэмжиж байгаа. Нэгсэндээ одоо Япон болон юу Чернобылийн атомын цахилгаан станцт одоо хохирсон иргэдэд хүндэтгэл үзүүлэхин зэрэгцээ бас бидэнд ийм одоо аюул гамшиг нүүрлэх бий гэдэг үднээс сэрэмжлүүлж энэхүү одоо үйл ажиллагаа зөвхөн болж ирсэн юм. За тэгэл дүр таарлаа.